PCR шинжилгээ өгөхөөр урт дараалалт зогсох иргэдийн ихэнх нь өмнө нь өөрсдөө түргэвчсэн тест худалдаа авч оншилж байжээ. Өөрөөр хэлбэл бидний коронавирусны шинж тэмдэг аль хэдийнэ эхлээд 4-5 хонсон байхад эмийн сангийн түргэвчлсэн оншлуур сөрөг хариу гарч байж. Харин эмнэлэгт ирээд PCR өгөхөд эерэг хариу гарсныг иргэд ярьлаа. Иргэний хэлж байгаагаар нэг өдөрт 2 өөр хариу сонсож байна. Өмнөх өдөр нь эмнэлэгт өгсөн PCR эерэг гарч байхад харин тухайн өдөр нь өгсөн түргэвчлсэн тест сөрөг гэсэн хариу гаргаж байгаа юм. Тест чинь би 20,000-аар 25,000-аар 4 өгсөн. Өчигдөр орой хүртэл үтсэн. Тэгээ зүгээр байгаа хгүй юу? Ямар? Тэгсэн мөртлөнгөөс хоолоо өвдөд халуураад ингээд жоохон ханиалгаж манайлгаад байгаа хгүй юу? Тэгээ дүүрэг дээр энэ нөгөө PCR өгөх гэдэг одоо хар өглөөнөөс ахвал очирлсан. Түргэвчлсэн тест чи одоо ингээд артикулдэр 16,700-аар ингээд зарж байна. Өрхтөр ингээд очихоор гаднаас ингээд түргэвчлсэн тест аваад ирээ. Тэгэхээр бид нэр өгөөд үзээд өгье гэдэг байгаа. Тэр тест нь бол ерөнхийдөө айгүй худлаа гар чинь тийм болохоор PCR авахгүй ингээд очлоо гэж. Нэг баталгаатай бол гэж хэлж чадахгүй. Ер нь үнийн хувьд бол 19,300 болсон байлаа одоо. Тэгээд түргэвчлсэн шинжилгээгээр өхөр зүгээр одоо ханиад манад үгүй байж тэ хүнд. Тэгэхээр эрэг гар чинь. За тэнгууд нөгөө антибиотик юм хүмүүс уугаа 3 өдрийн дараа буцаа сөрөг гарчихчих шинэ. Тэнгууд өрөхтөр аваачаа за би ингээ эрэг гарчлаа. Шинж тэмдэг байна уу байхгүй гэх юм бол за гэрте очив байж гэл ингээ явуулчих. Нөгөө багц магц юм хүмүүс юу ч байхгүй. Тэгээ заавал PCR аваад. PCR өгөхөөр одоо ингээд яг усан имлэгт бол нэг имлэг үл бэлттэй шинэ. Түргэвчлсэн тестийн импортын тусгай зөвшөөрөл олгодог тест найдвартай баталгаатай эсэх асуудлыг эмнэлгийн хэрэгслийн хяналт зохицуулалтын газар хариуцдаг. Тэд манай улсад худалдаалагдж байгаа 30 гаруй төрлийн түргэвчлсэн тестдээс мэдрэг чанарыг нь шалгаж байж 8 төрлийн түргэвчлсэн тестийг эмийн сангуудаар зарах зөвшөөрөл олгосон гэж тайлбарллаа. Өнөөдрийн байдлаар 21 эм ханга нийлүүлэх байгууллага түргэвчлсэн тест импортлдог. Тэд холбогдох байгууллагаас гаргасан журмын дагуу зөвхөн хамар залгуурын 8 төрлийн түргэвчлсэн тест импортлж байна гээ. Харин иргэд эмийн сангаас хамар залгуураас гадна шүлсний тест ч авч өөрийгөө оншилж байгаа нь за үүнд ийм тайлбар өглөө. Магадгүй эмийн сангаар бол энэ 8 инч салтанд ороогүй оншлуурууд явж байхыг бол үүсэхгүй. Тэгэхээр энэ тэгэхээр бол тэд нар бол баталгааж агуул гэж ойлгох хэрэгтэй. Тэгэхээр бид нар одоогийн байдлаар бол энэ аймаас бусад оншлуурудад импортын лиценз буюу зөвшөөрлийг олохгүй байгаа. Антибоди суртал шинжилгээг бол зөвхөн цусаар өгдөг. Шүлсний оншлуур гэж байна. Шүлсний оншлуур бол түрүүчлсэн оншлууртаа багтаад явцдаг. Гэтэл бидний одоо хяналт үнэлгээгээр хараахан энэ 8 инч салтанд бол орж амжаагүй байгаа. Гэтэл бидний хяналт үнэлгээ бол үргэлжилж байгаа. Цаашид бол бид нар лабораторийн болон баримтчгийн үнэлгээг хийгээд за энэ чагсаалтаа шинжилээд явна. Иргэд эмийн сангийн түргэвчлсэн тестийг 16-аас 20 гаруй мянган төгрөгөөр худалдаа авч байгаагаа ярьлаа. Гэтэл баталгаатай эсэх нь эргэлзээтэй байгаад бухимдж байна. Үүнээс болж иргэд цаг хугацаа алдаж, эрүүл мэндээр хохирох асуудал гарч байгаа нь. Тиймээс хяналт тавьдаг байгууллага нь сайн ажиллаж иргэдийг хохирохгүй байхыг хүсэж байна.